гартаж авч байгаа залуучуудтай баяр хүргье. Та нар өнөөдрөөс эхлээд жинхэнэ Монгол улсын эргэн гэдэг үнэмлэхтэй болж Монгол улсынхаа төлөө Монгол улсынхаа нэрийн өмнөөс хаач очиод Монголоо төлөөлж ажиллах уралдах одоо бүх одоо ажилд орох ийм эрхтэй эргэн хүн болж байна. Тийм учраас Монгол улсын нэр төр нүүр царай болох ийм сайхан эргэн болоорой гэж та бүхэн хүсэн ерөнё. Хандруунаас сурч байгаа охин залуучуудаа ерөнхий хаач Монгол улсын эргэн гэсэн хүндтэй ахлыг хүртэж байгаа баяр хүргэе. Тэгээд ажил амьдрал бүх зүйлд нь сайн сайхан хүнийг хүсэе ерөнё.